Хэл яриа сонсголын бэрхшээлтэй ч урдаа тавьсан зорилгоо биелүүлэхийн төлөө өөрийгөө ялан дийлэхийн төлөө сэтгэл зүрх хөл хөдөлмөрөө гарган Монгол орны баруун аймагуудаар аялахаар гарсан Мөнгөн Далай өнөөдөр Улаанбаатар хотод ирлээ. Мөнгөн Далай энэ оны 6 дугаар сарын 7-нд автомашингүй өдрөөр Ундаг дугаан параданд оролцоод 5500 км аялахаар зориг шулуудан шууд аялалдаа гарсан юм а. Тэрээр 167 хоногийн турш аялж 15 аймгийн 210 гаруй сумын нутгаар дайрч 6200 км замыг туулан нийслэл Улаанбаатар хотод ирж байгаа нь юм а. 2014 оны 6 сард би анх Скотрийн талбайгаас та нарынхаа дэмжлэгтэйгээр дугуй аяллаа эхэлж исэн. Тэгээ энэхүү аялал маань баярын парадаар эхлэхдээ би маш их сэтгэл хөдлөн одоо энэ аяллаа амжилттай дуусгана гэсэн итгэлтэйгээр би зорж явсан. Тэгээ ер нь бол маш хүнд хэцүү өдрүүд надад тохиолдож байсан ч гэсэн энэ урт удаан аяллын явцад бол бид нар олон хүнтэй, сайн хүнтэй тааралцсан. А бас Баян уулын аймагт бас дээрэмчин намайг дээрэмдэж одоо зодсон, мөнгө төгрөг дээрэмдсэн тийм хүмүүстэй би уулзч исэн. А зарим үед одоо хоол ундаггүйч байх тохиолдол байсан. Заримдаа би намайг одоо хөөж тий энэ зочид буудлаас ч юм уу хөөж исэн тийм тохиолдлууд байсан. Гадаа хонох зэрлэг араатан амьтны тэр аюул хүртэл тохиолж исэн. Гэтэ энэ бүхнийг би одоо давж гарч энд ирсэндээ одоо маш их баяртай. Тэгээ Увс аймагт бол бас их хэцүү байсан. Тэгээд ялангуяа аялын явцад үнэхээр одоо хүнс тэжээл их дутагдaltaй байсан. Гэтэ залуучуудын холбооны салбар одоо зөвлөлийнхэн маань үнэхээр сэтгэлээр дэмжихээс гадна үнэхээр урам зориг өгч исэн. Тэгээд бүх салбарууд дээр замын хүнсийг залгуулж байсанд их баяртай. А тэгээ таван богд уулан дээр бол өстой бүр амар хүйтэн байсан. Бүр ерөөсөө одоо тийм их хүйтэн зүйлээч газрыг ерөөсөө мэдээгүй. Заримдаа төөрөгтийн тохиолдлууд ч гэсэн байж исэн. Тэгээд зам байхгүй тохиолдол хаана зам хаана хүн ч таарахгүй. Тэгээ заримдаа тэр хүнээс зам хаана байна гэд асууж исэн. Цагаан уул сумд бол айгүй хүйтэн байсан. За 2300 метрийн өндөрт дугуйтайгаа явахдаа дугуй маань хагараа дугуйгаа төрөөд тэр өндөр уулыг явж исэн. Тэгээд би утсаараа дамжуулаад залуучуудын холбоо маань дэмжээ дугуйны засварыг маань хийсэнд маш их баяртай. Ямар ч байсан их хатуужилтайгаар энэ бүх бэрхшээлийг бууж өглөхгүй даван туулан ирсэндээ би маш их баяртай. Цаашдаа ч гэсэн би энэ одоо аяллыг үргэлжлүүлнэ гэж би бодож байна. Урдаг ирнэ гэд ирсэндээ маш их баяртай байна. Би гэрээ их сонссон, найз нөхдийг маш их сонссон. Залуучуудын холбоогоо их сонссон. Та нартай хайртай шүү. Та нарыгаа их сонссон. Түүнийг Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнхбат, түүний гэр бүл, Монголын залуучуудын холбооны дэргэдэх залуу дугуйчин клуб, хэвлэл мэдээллийн байгууллагууд, Монголын залуучуудын холбооны мэргэжилтнүүд аяллаа турш дэмжиж хамтран ажилласан байгууллагууд тосч авсан юм а. Хэл яриа сонсголын бэрхшээлтэй ч мөрөөдлийнхөө төлөө эрсдэл гарган Монгол орны баруун аймагуудаар ундаг дугуйгаар торьсон хамгийн анхны хөгжлийн бэрхшээлтэй аялагч Мөнгөн Далайг Монголын залуучуудын холбооны эр зоргийн алдар цол тэмдгээр шагналаа. Мөнгөн Далай аяллаа турш чин сэтгэлээрээ дэмжсэн Монголын залуучуудын холбоо болон бусад байгууллага сайн санаат иргэн бүрт баярлаж талархснаа илэрхийлж байсан юм а. Хүсэл мөрөөдөлд хөгжлийн бэрхшээл саад болохгүй гэдгийг хэл яриа сонсголын бэрхшээлтэй Мөнгөн Далай батлан харуулж чадлаа.